За, орой мэнд. Орой мэнд. Орой мэнд. За, өнөөдөр шоуны талаар сэтгэгдэлээсээ хуваалцаач. Анх удаа үзэж байгаа юм шоу. Аа тийм, fashion show яг ингээд зэрэглээ анх удаа л үзэж байна. Өмнө дандаа тайзны ард нь л явж байсан. Миний хувьд бол яг өмнө хэд хэдэн шоу үзчихсэн. Өнөөдөр бол мэдээж маш сонирхолтой байлаа. Тэгээд Тувзаагийн хувьд бол бид хэд бүр 19 оноос хойш хамтарч одоо тий уран бүтээл болон Тувзаагийнхаа бүтээлүүд дээр хамтарч ажиллаж ирсэн одоо тийм сайн найзууд байгаа болохоор өнөөдөр найзынхаа ингээд анхны fashion show гэж чадна бол хүрэлцэн ирээ. Тэгээд бүр үнэхээр сэтгэл хангалуун бас ингээд дуусгаад зогсож байна. Яана, та хоёр найз охин мохинтой бол хардахгүй байгаа, гайгүй байгаа. Гайгүй, би эхнэртэйгээ ирж үзсэн. Тэгээ угаасаа манай гэр бүлийн бас нөгөө нэг наадмын гоёлыг манай Тувзаа найз маань бас уралдаж ирсэн. Бас шинэ жилийн гоёлыг маань бас найз маань уралддаг. Ер нь бид нар бас нэлээд нэг юм дотны найзууд болохоор би нэг нэлээд сайн таньдаг. Хэрвээ та хоёр супер баатар байсан бол яг ямар хүчтэй байхыг илүү хүсэж байна? Нөгөө би бол jumper гэдэг чинь нөгөө шилждэг хүссэн газар тэр. Манайхан ер нь л jumper байх гэдэг шүү. Нэг teleportation гэдэг тий. Би нөгөө нэг зүгээр яг бодол уншдаг байх хэрэгтэй юм болов уу? Унших юм бол бодол уншаад, гэхдээ энэ чинь супер хүч бас биш юм а тий. Өөрт хэцүү болчих юм болов уу? За, үл үзэгдэх хүчтэй байхыг хүсэж байна. За, үл үзэгдвэл за яг юу хийх вэ, bro? Өөстөө харин тэгэл хүн харахгүй байгаа юм чинь тэгэл хэвээ хүсэж байгаа бүх юм л хийж үзэх байх та. Хамгийн түрүүнд сахилгагүй бодол толгойд орж ирж байна үнэндээ. Bro, шилжүүлээд яг яа гэж бодож байна? Юу хий гэж бодож байна ер нь? Тэгэл нөгөө банк руу шилжиж мэлжээл те. Jump гаргадаг шиг л тийм юмнууд хийж үзмээр. Пирамидын орой дээр ч юм уу те, юм галзуу юм хийж үзмээр санагдсан. Би яг машин зам дээр түгжирч байхдаа ёо надаа энэ шилждэг хүч байгаасай гэж боддог байх. Тэгж боддог юм шүү дээ. Би яг би нөгөө машин унадаггүй болохоор ерөөсөө гайгүй байдаг. Энэ хүн л тэгж бодож байгаа. Аа тийм. Тийм. За, ёстой их баярлалаа. Хойштойг нь уран бүтээлд амжилт хүсье. За, баярлалаа. За, баярлалаа.